сонсгочийн уу дарга сонсож байна за би нэг зүйл асууя 20 оны төсвийн гүйцэлтэй холбогдож би нэг зүйлийг тодруулъя гэж ингэж бодож байна би бас одоо өмнө асуугаа тодорхой хариулт авч чадаагүй одоо ирээдүйн сангийн үлдэгдлийг 1.6 их найд байна гэдэг юм би 20 оны төсвийн гүйцэтгэлийн үр дүнгийн үзүүлэлт төснөктийн одоо дээрээсээ 3 дахь хэгнэ ингээ харахаар 2017 онд 357 тэрбум 2018 онд 620 тэрбум 2019 онд 1.84 20 онд 914 тэрбумыг ирээдүйн үе санд төвлөрүүлжээ энэ дүн бол 2.9 их найд гэсэн үг яагаад 1.6 их найд дансанд байгаа дээ 1.3 их найд нь хаач ба ирээдүйн сангийн хуулиар 30 он хүртэлхийн чинь зарцуулахгүй хуультай за энэ асуултыг би зарлагын хяналтын дэд тороо аудит хоёроос асууж байгаа шүү хоёлаа хариулна надад 2.9 гүйцэтгэлээр байх ёстой ирээдүйн сангийн мөнгө их одоо 2.9 их найд байх Ягад 1.6 их найд байгаад өнөө төр дансанд. Энэ бол зардлын холбогдлолттой асуудал. Тийм учраас зардлын хяналтын дэд тороо амжилтны аудитын газар хариус сонсё. Би энэ дээр нэг мөр хариулт авъя гэж бодож байна. Ягад гэвэл маргалдаантай байгаад байгаа учраас. За, дэд торооны дарга өгч өлооны бүрдэрч. За. За давасрын гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр ирээдүйн хувь сангийн үлдэгдэл бол тодорхойгүй байгаа. Ер нь бол эндээс бас тодорхой хэмжээгээр нь улсын төсвийн зарлагыг хаахад зарцуулсан гэж энэ төсвийн зарлагын дэд тарооны даргын хувьд үзэж байгаа. Өөрөөр хэлбэл төрийн сан дээр нийт одоо энэ төрийн өмчийн төрийн байгууллагуудын нийтдээ 6900 байгууллагын дансыг төрийн сандар төвлөрүүлж нэг одоо зардалтай болгосон. Тэгээ энэ одоо 6900 байгууллага нэг дор гүйлгээ гаргадаг. Тэгээ тодорхой үлдэгдлүүд одоо юу төрийн сандар байж идэг. Тэгэхээр өнөөдөр энэ ковидын үед засгийн газар бас тодорхой хэмжээгээр энэ ирээдүйн хувь сангийн хөрөнгийг энэ төсвийн урсгал зардлаас санхүүжүүлж бусад одоо төрийн байгууллагуудын үйл ажиллагаа санхүүжүүлэх энэ зүйл зарцуулж яж магадгүй гэж үзэж байгаа. А энэ ирээдүйн хувь сан би сая төсвийн зарлагын хяналтын дэд тороог хуралдуулах явцдаа энэ одоо асуудлыг шалгах ажлын хэсгийг байгуулах одоо шийдвэрийг гаргасан. Эмний хүрээнд одоо Батцур гишүүн Ганбатар гишүүн бид гурав энэ ирээдүйн хувь сангийн одоо үлдэгдэл хэрхэн одоо ямар төвшөнд байгаа гэдэг талаар нарийн судалгаа шалгалтын ажлыг хийж давасрын гишүүн танд мэдээлэх болно. Ер нь бол ирээдүйн хувь сангийн үлдэгдэл бол эрсдэлд орсон байх бүрэн магадaltaа гэж бид бүхэн сөрөг хүчний үед үзэж байгаа. За аудитын дараа Наран Чимэг Цэвэр сүрэнгийн Наран Чимэг Ерхий аудиторын үүргийг түр орлон гүйцэтгэгч Цэвэр сүрэнгийн Наран Чимэг. За үндэсний аудитын газар Наран Чимэг давасрын гишүүний асуултанд хариулъя. За ирээдүйн хувь сангийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн дагуу 2017-19 онуудад нийт 310 тэрбум төгрөгийг улсын төсөвт төвлөрүүлсэн. За хүний хөгжил сангийн хөрөнгөлөгдсөн үр 1.8 төгрөгийг барагдуулж дуусан байгаа. Тайлан донд 1.4 их найд төгрөгийн мөнгөн хөрөнгө үлдэгдэлтэй за мөн 145 тэрбум төгрөгийн авлагатай за ирээдүйн үр сангийн үлдэгдэл бол 1.8 559.2 тэрбум төгрөгийн үлдэгдэлтэй байгаа за энэ үлдэгдэл бол одоо нэгэн төсвийн гүйцэтгэл дээр аудитаар баталгаажсан тоо үлдэгдэл мөн одоо бид нар бас харилцах болон бусад нотлох баримтууд үндсэн дээр гаргасан ийм тоо байгаа нөгөө үнийн хөгжлийн сангийн үрийг 16-оноос өмнөх үрийг төлсөн шүү дээ. Хин Чэмдийн хөрл баатар сайд юу төсвийн байнгын хороонд байгаа. Гүз тодруулж. За энэ хүний ирээдүйн хөв сангийн тэр мөнгөний үлдэгдэл энэ талаар л яригддаг байгаа л да. Тэгээ энэ дэр нэг зүйлийг тодорхой хэлэх гэсэн.
Ингэж хэлж байна. Тэгтээ наадах чинь бол бас л одоо хуулийн зөрчилтэй л асуудал харагдаж байна.